3 нас хүрээгүй хүүхэд бурхан байдгаа гэж. Бурханлаг оршихуйтай байн холбоотой өмнөх амьдралаа сандаг, өмнөх амьдралаа ярьдаг. Гэтэл 3 нас хүрээгүй шинээр төрж байгаа асар олон хүүхдүүд зөн совингоороо мах идэхгүй. Амруу нь хичнээн мах өгөөд, ажиллаж өгөөд, халбагдаж өгөөд, буталж өгөөд хилээрээ түлхэж гаргаад байгаа. Та нар бүгдээр харж байгаа шүү дээ. Тэр хүүхдүүдэд хинч хэлээгүй, хинч зааж өгөөгүй мах болохгүй гэж хинч хэлээгүй. Өөрөөсөө дотоодосоо болохгүйг нь мэдрээд идэхгүй байгаа. Энэ дэлхий дээр ирж байгаа бүх амьтад, төрж байгаа бүх амьтад зөн совингоороо хоол хүнсээ олж иддэг. Ээжийнхээ мэмийг зөн совингоороо л хайж олдог. Тэгэхээр зөн совингоороо мах буруу юмаа гэдгийг мэдрээд байгаа байхгүй. Махны энерги болохгүй маа. Энд чин амьд амтан алсан энерги, үхлийн энерги шингэсэн энэ зүйл юм аа. Идэж болохгүй маа гэд. Тэгэд тэр өндөр төвшнөөс ирж байгаа тэр сүнснүүд буюу үнэхээр бурхтууд төрж байгаа гэсэн үг. Тэр бурхтуудыг бол бити мах өгч хорлоороо гэж аав ээжүүд нь хэлмээр байна. Хүүхдийг багаас нь юу идэж өсгүүлнэ үү? Тэрийг хоол юм гэж итгээд тэрнээсээ хангалттай шимт ижээлээ. Хүний бие ухаантай учраас хангалттай шимт ижээлээ аваад сураад өсчдөг.